сэлб ба баян хошууг хотын дэд төв болох юм байна. За энэ хүрээнд эхний ээжинд 104.5 сая долларын санхүүжилтийг авахар болж өнөөдөр эдийн засгийн хөгжлийн яам болон Азийн хөгжлийн банк Улаанбаатар хотын удирдлагууд гар хэвсэл зурсан байна. Улаанбаатар хотыг 2020 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөнд төвлөрлийг сааруулах, нэг төвд хотоос олон төвд хот болгон хөгжүүлэх зорилтыг тавьсан байна. Энэ хүрээнд гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөрийг 9 жилийн хугацаанд 3 үе шатаар хэрэгжүүлэх гинэ. Эхний үе шат нь Улаанбаатар хотын хойд хэсгийн гэр хорооллын гүнд байрлах 7 буудал болон баян хошуу орчмыг сэлб ба баян хошуу дэд төв болгон хөгжүүлж, эдгээр дэд төвүүдэд 200 мянган орчим хүн оршин суух боломжтой, мөн нийгмийн үйлчлэгээ инженерийн байгууламжийг цогцоорн шийдэхэр төлөвлөж. Энэхүү төслийг хэрэгжүүлэхэд шаарддагдах эхний ээжийн 104.5 сая долларыг Азийн хөгжлийн банк болон Европын хөрөнгө оруулалтын банкнаас авах зээлийн хэлцээрт өнөөдөр талууд гар хэвсэл зурлаа. Энэ яг гол гэр хорооллыг ард иргэдийг аятай тухтай амжилт төслийн хангах гэдэг бол манай засгийн газрын тавьсан үндсэн мөрөөд хөтөлбөр тусгасан асууд байж байгаа. Тэгээ энэ хүрээндээ энэ асуудыг бүрэн дүн шийдвэрлэхээр өөрөөр гэр хорооллыг дид бүстэй болгох, ингэсээр гэр хороолд амьны орон сууцны хотгоны бий болох боломжийг бүрдүүлэх, өөрөөр гэр хороолд амьдарч байгаа улсууд орон сууцны амт одоо төлөвлөсөн орон сууцны энэ шинжтэй холбогдсон орон сууцны амьдарч байгаа хүмүүсээс дутахгүй илүү таатай нүст амьдрах энэ нүстийг бүрдүүлэх зорилгоор энэ хөтөлбөрийг байгуулж байгаа. Баян хошууд дэд төвөнд сонгон хайрхан дүргийн 7, 8, 9, 10, 28 дугаар хорооны нийт 162 га талбайг дахин төлөвлөн хөгжүүлж, сургууль цэцэрлэг, мөрөшин сургалт үйлдвэрлэлийн төв, худалдаа үйлчлэгээний зохицуулт бүр, соёлын төв зэргийг цогцоорно барихаас гадна автозам, явган зам, төгчлөлт, гэрэлтүүлэг, ногоон байгууламжийг барихаар тусгажээ. Харин сэлб дэд төв нь Чингэлтэй дүргийн 14, 18, Скватер дүргийн 14 дугаар хорооны 156 га талбайг дахин төлөвлөж, хотын дэд төв болгон хөгжүүлэх юм байна. Засгийн газрын хуралдаанаас эхний ээжийн 104.5 сая долларт тэнцэх санхүүгийн их үзүүрийг авах эрхийг шийдвэрлэж өгснөөр энэ жилийн 7-р сараас эхлэн бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлж 2016 онд Улаанбаатар хот 2 дэд төвтэй болох юм байна.